Үзэх өглөө өдөр оройн мэндийг хүргэе. Дагнас хамтлагаас мэндчилж байна. Энэ жил манай Дагнас хамтлаг эсэргэн нэгтгэл болон Дагнасынхаа шинэ жилийг зохион байгуулж байгаа. Энэ жилийн шинэ жилийг их онцлогтойгоор тэмдэглэхээр болсон нь юу гэж? Удаагийн шинэ жилээр бүгдөөрөө Хил дав шинэ жилийг тэмдэглэхээр болсон. Хиллэлийн зүгөргшээ. За, тэгэхээр бүгдээрээ хамтдаа сайхан аялж зугаалаад, газар үзээд, тэгээд амраад сайхан сайхан дурсамжуудыг бүгдээрээ хамтдаа бүтээгээд 2025 онд хийж бүтээсэн амжилт ололт бүх зүйлсээ баярлан, бүх зүйлсээрээ бахархан баяраа тэмдэглээд мөн 2026 онд юу хийж бүтээх, ямар ололт амжилттай байх тэр зүйлийг хүсэж мөрөөдөж ярилцаж гоё аялаад 2026 оноо эрч хүчтэйгээр угтацгаая. Эсэргэн нэгтгэлийнхаа залуусыг шинэ жилийн баяртай урьж байна. Тэгээ бүгдээрээ хамтдаа зөндөө олон аз жаргалтай дурсамжуудыг бүтээцгээе. А нэрээ Аяллынхаа зардалд нь болохоор бүх зүйл маань багтсан байгаа. Хоёр талын замын зардал, очоод буух буудал, мөн өглөө болон оройн хоолууд, за тэгээд тэнд очоод үзэх үзүүр үйлчилгээний унаа болон хөтчийнх нь мөнгө нь багтчихсан байгаа. Тэгэхээр та бүхэн маань дэлгүүр хэсэх мөнгө, өдрийн хоолны мөнгөө зөвхөн гадаад паспортоо тэгээд өөрсдийнхөө хувийн бүх зүйлүүдийг бэлдээд хэрэглээний жоохон мөнгийг юань болгоод аваад яваарай. За, тэгээд удахгүй удахгүй. And with that, the 2025 season comes to an end.